За, сайн залуусаа, юу яцгаан. За, би дэлгэцэндээ багтж байна. Окей. Окей. За, юу яцгаан. Тэгээ бүгдээ өнөөдөр энэ удаагийн хичээлээр юу ярих вэ гэх юм бол тренд гэж юу юм бэ? За, тренд гэдэг зүйл нь хэдэн төрөл байдаг юм бэ? А ерөнхийд нь яаж тодорхойлдог юм бэ? Ерөнхийд нь гэж байна шүү. Окей. Анхан шатны түвшинд ерөнхийдлөөд яаж тодорхойлох вэ гэдэг сэдвийн талаар ярилцах болно. Окей. За, тэгэхээр тренд гэж яг юу юм бэ? За, тренд буюу тренд гэдэг үг бол ерөнхийдөө монголоор чиглэл гэсэн утгатай үг. За, ер нь бол маркет хэдэн чиглэлд хөдлөх боломжтой вэ гэвэл ихэнх хүмүүс хоёр гэж хэлэх байх. Яагаад гэх юм бол маркет өсдөг, бас унадаг, тийм ээ. А тэгвэл гурван төрөлд хөдөлж болно. Ер нь бол маркет өсдөг, унадаг, бас хэрдэг гэж ярьдаг. Монголчууд хэрэлт гэж ярьдаг. За, ерөнхийдөө consolidation хөдөлгөөн гэж ярьдаг. За, өсөлтийг нь up, уналтыг нь down. А тэгээ хажуу тийшээ хэрээд байгаа хөдөлгөөнийг consolidation гэж ярьдаг. Окей. За, тэгвэл одоо энэ up болон down trend, consolidation trend гурав яг яаж харагддаг вэ? За, up trend-ийн хувьд бол нэг иймэрхүү байдалтай харагддаг. Ер нь бол дээшээ чиглэлтэй хөдөлгөөн. Down trend-ийн хувьд иймэрхүү байдалтай. Ер нь бол доошоо чиглэлийн хөдөлгөөн. А тэгээ consolidation trend-ийн хувьд бол нэг иймэрхүү байдалтай хажуу тийшээ ирсэн хөдөлгөөн. Окей. Тэгэхээр харахад л угаасаа ойлгомжтой байгаа тийм. Нэг нь дээшээ бол доош бол дээшээ бол доош бол дээшээ бол явж байгаа. А нөгөөх нь бол down доошоо бол дээшээ бол доошоо бол дээшээ бол доошоо бол яваад байгаа. А consolidation trend-ийн хувьд гэх юм бол яг хажуу тийшээ яваад байгаа. Ерөөсөө яг нэг ийм юу гэдгийг дөрвөлжин дотор л яваад байгаа гэсэн ийм гурван төрөлтэй байдаг. Окей. За, тэгээд uptrend буюу дээшээ чиглэл нь юуг илэрхийлдэг вэ гэвэл мэдээж bullish хөдөлгөөнийг илэрхийлдэг, buying volume өндөр байгааг илэрхийлдэг, цаашдаа урт хугацаанд өсөх боломжтой гэдгийг илэрхийлдэг байгаа. Down trend-ийн хувьд бол bear хөдөлгөөн, bearish хөдөлгөөнийг илэрхийлдэг, уналтын хөдөлгөөнийг илэрхийлж байгаа. Мэдээж цаана нь бол sell volume ихтэй байгааг илэрхийлж байгаа. Цаашдаа бол давамгайлаад унах чиглэлийг илүү одоо түлхүү харуулж өгдөг гэж ойлгож байна гэсэн. За, uptrend ямар үед үүсдэг юм бэ гэх юм бол uptrend-ийн хөдөлгөөн бол ерөнхийдөө market дээр үндсэн чиглэлийг buyer-ууд барьж байгаа тохиолдолд, buyer-ууд control-ыг гартаа авчихсан байгаа. Buyer-ууд ирээдүйн чиглэлийг тодорхойлж байгаа тохиолдолд uptrend үүсдэг. Downtrend-ийн хувьд бол seller-үүд илүү түлхүү өндөр volume-тай байгаа. А sell-ийн захиалга илүү өндөр байгаа тохиолдолд, за тэгээд sell volume маш өндөр байгаа. А ирээдүйн чиглэл нь өөрөө ерөнхийдөө унах чиглэлтэй байгаа тохиолдолд sell-ийн тренд буюу down trend үүсдэг. За, bullish trend, bearish trend гэж ярьдаг. А тэгээ uptrend, down trend гэж ярьдаг. За, тэгвэл тренд гэдэг зүйлийг яг яаж тодорхойлох боломжтой юм бэ? Ер нь трендийг юугаар нь тодорхойлдог юм бэ гэдэг талаар ярилцъя. За, тэгэхээр тренд гэдэг зүйл нь яаж тодорхойлох ёстой вэ гэх юм бол ерөнхийдөө тренд гэдэг зүйл нөгөө бидний үзээдсэн high low гэдэг зүйлээр тодорхойлох ёстой. За, high low-ыг бид нар яаж тодорхойлох ёстой чинь аягүй чухал гэж яриад байсан шүү дээ, тийм. Тэгэхээр энэ жинхэнэ high юм байна, энэ жинхэнэ low юм байна гэдгийг тодорхойлох. Энэ хуурамч high юм байна, хуурамч low юм байна гэдгийг тодорхойлох маань яагаад тийм аймар чухал юм бэ гэдгийг ирээдүйн хичээлүүд дээр үзнэ гэж би хэлж ирсэн. А тэгвэл тэр маань ямар учиртай вэ гэх юм бол тренд гэдэг зүйлийг зөв тодорхойлохын тулд, up trend-ийг зөв тодорхойлохын тулд, down trend-ийг зөв тодорхойлохын тулд high болон low зөв тодорхойлдог байх ёстой. High болон low зөв тодорхойлж чадахгүй байгаа хүн up болон down trend-ийг зөв тодорхойлох боломжтой юу? Боломжгүй. Яагаад гэвэл up болон down trend-үүд өөрсдөө high болон low-оос бүрдэж байдаг. Бүтэн high болон low-ын тухай ойлголт шүү дээ. Окей. Тэгэхээр uptrend гэдэг зүйлээс эхэлье. Uptrend-ийг яаж тодорхойлдог вэ гэх юм бол uptrend-ийн хөдөлгөөний бүтэц нь өөрөө higher high болон higher low гэсэн бүтэцтэй байна. А higher high-ыг нь HH, higher low-ыг нь HL гэсэн үсгүүдээр тэмдэглэж буюу одоо товчилж харуулдаг байгаа. За, тэгэхээр uptrend-ийн higher low гэдэг ойлголт өөрөө юу гэсэн үг юм бэ гэх юм бол өмнө үүссэн байгаа low-оос дараагийн low өндөрт үүсэх үйл явцыг higher low гэж нэрлэдэг. А higher high гэдэг нь болохоор өмнө үүссэн байгаа оройноос дараагийн орой өндөрт үүсэх явцыг higher high гэж нэрлэдэг юм гэж. За, тэгвэл одоо энэ дээр бид нар хэрвээ жинхэнэ орой, хуурамч орой хоёрыг эсвэл жинхэнэ ёроол, хуурамч ёроол хоёрыг хооронд нь ялгахгүй байгаа тохиолдолд бид нар uptrend-ийг тодорхойлж чадахгүй гэсэн үг байхгүй. А тэгэхээр жинхэнэ орой, хуурамч орой хоёр нь хоорондоо тодорхойлогдоод зөв буруу тодорхойлогдоод ирэхээр ямар учиртай болдог гэдгийг дараагийн хичээлээр үзнэ. Тэгэхээр энэ хичээл дээр хэдүүлээ ерөнхий трендээ ойлгоод авъя зэ. За, тэгэхээр uptrend-ийн хувьд бол higher low, higher high гэсэн бүтэцтэй буюу өмнө оройноосоо дараагийн орой дандаа өндөрт гарна. А өмнө ёроолоос дараагийн ёроол нь дандаа өндөрт гарна гэсэн утгатай. Тэгэхээр өмнө ёроолоос дараагийн ёроол өндөрт гараад өмнө оройноос дараагийн орой өндөрт гарч байгаа зураглалыг харцгаая. Тэгэхээр энэ зураглал дээр харагдаж байгаачлан мэдээж өмнө оройноос дараагийн орой дандаа өндөр буюу higher high гэдээ үүсэж байгаа. Илүү өндөр оройнууд гэсэн утгатай. А өмнө ёроолоос дараагийн ёроол өндөр буюу дандаа higher low үүсэж байгаа. Илүү өндөр ёроолууд гэсэн утгатай. Энэ нь өөрөө юу илэрхийлж байгаа юм бэ? Ер нь яагаад higher high болон higher low гэдэг бүтэц нь uptrend гэдэг зүйлийг илэрхийлдэг юм бэ гэх юм бол тэнд higher high үүсээд байна гэдэг чинь өөрөө өмнө оройноос илүү өндөрт орой үүсэх тэр шалтгаан нь өөрөө юу гэдэг вэ гэвэл buying volume өмнө байснасаа илүү өндөр хэмжээнд орж ирээд байна гэсэн. Өмнө нь, за, жишээгээр авч үзье л та. Buying volume 500 байсан гэж бодлоо гэхэд. Дараагийн удаа 1000 болж өсөж гарч ирж байгаа учраас өмнөх 500 байсан high volume-ыг 1000 гэсэн high volume илүү давамгайлж гарч ирсэн учраас higher high үүсэж байна гэсэн. А higher low яагаад үүсдэг юм бэ? Higher low ер нь тэр low-ыг өөрийг нь uptrend дээр юу үүсгэдэг вэ гэвэл bearish хөдөлгөөн. А тэр higher low гэдэг хөдөлгөөнийг үүсгэдэг. Тэр higher low-ыг үүсгэхийн тулд uptrend-ийн хувьд яг дээшээ чиглэлтэй өсөж буй хөдөлгөөний хувьд бага зэргийн уналт үүсгэх шаардлагатай болдог. Тэр бага зэргийн уналтыг нь higher low болж хувирдаг гэсэн үгтэй. А тэр бага зэргийн уналтыг нь хэн оруулж ирээд байгаа гэх юм seller-үүд оруулж ирээд байгаа. Тэр seller-үүд яагаад тэнд байгаа юм бэ гэх юм бол uptrend гэдэг зүйл өөрөө ер нь ямарваа нэг юм өсөхийн тулд заавал унаж байж өсдөг тийм үү? Заавал тодорхой хэмжээний уналтыг авч байж өсдөг. А тэгэхээр uptrend ч гэсэн яг тийм өслөө, хүчтэй өслөө, бага зэргийн уналт авлаа, хүчтэй өслөө, бага зэргийн уналт авлаа, хүчтэй өслөө гэдэг байдлаар явдаг. А тэгэхээр тэр бага зэргийн уналтуудыг нь хэн үүсгэдэг вэ гэвэл seller-үүд үүсгэдэг. Тэр seller-үүд нь яагаад тэр бага зэргийн уналтыг үүсгээд байна вэ гэх юм бол нэг бол трендээ бүр үнэхээр гайхалтай ойлгодог. А тэгээд трендийн эсрэг арилжиж чаддаг арилжаач тэр дотор байгаа. А нэг бол трендээ ойлгоогүй трендийнхээ эсрэг орж байгаа арилжаачид тэр дотор байгаа. Энэ хоёр төрлийн арилжаачид, энэ хоёр төрлийн одоо яах нь тэр арилжааны volume-ыг үүсгэж байгаа хүмүүс маань тэр sell-ийн бага зэргийн volume-ыг богино хугацаанд үүсгэдэг. А тэр sell-ийн бага зэргийн volume-ыг богино хугацаанд үүсгэхдээ uptrend-ийн хувьд higher low гэдэг зүйлийг үүсгэдэг. Окей. За тэгэхээр higher low бол яг нь seller-үүдээс үүсэж байгаа зүйл, higher high бол buyer-уудын үүсгэж байгаа зүйл гэсэн үг байна шүү дээ. Окей. Ойлгомжтой тийм ээ. За. За тэгвэл uptrend дээр higher low гэдэг бол ерөнхийдөө юу хэлээд байна гэх юм бол өмнөх low-оос дараагийн low өндөрт үүсэх буюу өмнө нь үүсгэсэн seller-үүдийн тэр low-оос дараа нь үүсэж байгаа seller-үүдийн low өндөрт үүсэх. Энэ маань юу гэсэн үг гэхээр өмнө байсан seller-үүдээс дараагийн seller-үүд доор байх хэмжээнд тийм их хэмжээний selling volume орж ирж чадаагүй. Still buying volume-аас selling volume бага байна гэдэг утгыг илэрхийлж байгаа буюу цаашдаа өссөөр байх болно гэдгийг higher low илэрхийлж байгаа. А higher high-ийн илэрхийлэмж нь болохоор юу байсан гэхээр higher high бол өмнө байгаад байгаа buyer-уудаас илүү их хэмжээний buyer-ууд, илүү их хэмжээний volume ороод ирсэн. Өмнөх үүсгэсэн байсан buyer-уудын эсрэг ороод ирсэн байгаа seller-үүдийг даваа дахиад илүү их хэмжээний buyer-ууд ороод ирлээ гэдгийг higher high илэрхийлдэг. А higher low бол өөрөө өмнө үүсгэсэн higher low-ыг үүсгээд байсан тэр selling volume, тэр seller-үүдээс илүү бага хэмжээний seller-үүд, нэг бол их хэмжээний seller-үүд ч байж болно. Гэхдээ л buyer-уудыг давах хэмжээний seller-үүд орж ирж чадсангүй гэдгийг илэрхийлж higher low үүсдэг. Тэр higher high болон higher low-ууд үүсэж байгаа тэр хоёр шалтгааныг нийлүүлээд харах юм бол ямар ч байсан bullish market илүү хүчтэй байна, buyer-ууд илүү хүчтэй байна, buy volume илүү их байна. Цаашдаа still өссөөр байх юм байна гэдэг утгыг илэрхийлж higher high болон higher low-ууд үүсэж байгаа учраас uptrend гэдэг зүйлийг буюу өсөлтийн чиглэл гэдэг зүйлийг higher болон higher low-уудаар тодорхойлох нь маш зүйтэй байдаг. За энэ бол Dow-ын онол тийм ээ. Higher болон higher low-уудаар тодорхойлж uptrend-ийн бүтэц гэдэг зүйл үүсдэг. Ийм бүтэцтэй байвал энийг uptrend гэнэ гээд тодорхойлчихсан байдаг. Ийм онол байгаа тийм ээ. За тэгвэл одоо хэдүүлээ uptrend-ийг бол ерөнхийд нь ойлгочлоо. За ер нь бол өмнөх ёроолоос дараагийн ёроол өндөр, өмнөх оройгоос дараагийн өндөр байх хэрэгтэй юм байна. А өмнөх оройгоос дараагийн орой өндөр байгаа шалтгаан нь buyer-ууд still control-ыг барьж байгаа, buyer-ууд still маш их хэмжээний volume-тай байгаа гэдгийг илэрхийлж байгаа. Өмнөх low-оос дараагийн low өндөр байгаа нь бол buyer-ууд still бас л control-ыг барьж байгаа. Мөн seller-үүд бол control-ыг авч чадахгүй байна. Buyer-уудын хэмжээнд, buyer-уудыг давах хэмжээнд sell volume байхгүй байна. Still buy volume илүү хүчтэй доминант байна. Цаашдаа өсөх юм байна гэдэг утгыг илэрхийлж байгаа. Тийм учраас buy байгаа, uptrend байгаа гэсэн утгатай. Okay. За тэгвэл down trend-ийг авч үзье. Down trend гэдэг зүйл өөрөө яг яагаад үүсдэг юм бэ? Ер нь down trend гэж ямар бүтэцтэй байдаг вэ гэх юм бол lower low, lower high гэсэн бүтэцтэй байгаа. Lower high, lower low. За тэгэхээр lower high буюу LH, lower буюу low буюу LL гэсэн бүтэцтэй байдаг. За ерөнхийдөө бол lower high гэдэг нь өмнөх оройноосоо дандаа дараагийн орой нам байх үйл явцыг. А lower low гэдэг нь өмнөх ёроолоос дараагийн ёроол дандаа намхан үүсэх үйл явцыг хэлж байгаа. За тэгвэл lower high яагаад үүсэж байгаа юм бэ гэх юм бол ерөөсөө down trend дээр доошоо унж яваа чиглэл дээр lower high хэн үүсгэдэг вэ гэх юм бол buyer-ууд үүсгэдэг богино хугацааны тэгээ бага хэмжээний buying volume-оор lower high үүсдэг. А тэгвэл дараа нь дахиад lower high үүсээд яваад байна гэдэг чинь юу илэрхийлээд байна гэхээр өмнө байсан seller-үүдийг давж чадахгүй хэмжээний бага хэмжээний buying volume орж ирсэн. Бага хэмжээний buyer-ууд байгаа. Бага хэмжээний bullish хөдөлгөөн явлаа гэсэн утгатай. Тэгээд цаашаа илүү хүчтэй seller-үүд орж ирж байна гэдгийг илэрхийлж lower high үүсдэг. А хэрвээ lower high үүсэхгүй байсан бол одоо seller-үүдийг давах хэмжээний buyer-ууд ороод ирсэн бол lower high үүсэхгүй шүү дээ. Тийм болохоор seller-үүдийг buyer-ууд үнэхээр дийлэхгүй байна, давж чадахгүй нь still sell volume өндөр байна. Seller-үүд control-ыг гартаа атгасан байна. Цаашдаа ч уналт үргэлжлэх боломжтой байна гэдгийг lower high илэрхийлдэг. А lower low-ийн хувьд бол юу илэрхийлдэг вэ гэх юм бол өмнө байсан seller-үүдээс илүү хүчтэй selling volume ороод ирлээ. Өмнө байсан buyer-уудаасаа илүү хүчтэй seller-үүд байсаар байна гэдэг утгыг илэрхийлдэг. Цаашдаа sell volume үргэлжлэх юм байна гэж. Энэ хоёр маань нийлээд юу илэрхийлээд байна гэх юм бол market-ийн чиглэл өөрөө down байна. Market өөрөө bearish volume-тай байна. Market өөрөө seller-үүдийн control-д байна. Цаашдаа ч унасаар байх юм байна гэдэг утгыг илэрхийлж байдаг. Окей. За, тэгвэл down trend бол lower high, lower low-даас бүрдэнэ. Мөн чиглэл доошоо байхыг, мөн цаашдаа ч down trend үргэлжлсээр байхыг, sell volume өндөр байгааг, bearish volume өндөр байгааг, энэ чиглэл өөрөө цаашдаа унасаар байхыг илэрхийлдэг. Тэгэхээр бид нар энэ хоёр трендээс юуг авч мэдэж болж байна гэхлээр up trend дээр бол бид нар өсөлтийн тал нь илүү хүчтэй байгаа юм байна. Бид нар buy арилжаандаа илүү анхаарал хандуулах хэрэгтэй юм байна. А down trend дээр уналтын тал нь илүү хүчтэй байгаа юм байна. Бид нар sell-ийн арилжаанд илүү анхаарал хандуулах хэрэгтэй юм байна шүү гэдгийг мэдэж авлаа. Окей. За, тэгэхээр тренд гэдэг зүйл маань ерөнхийдөө та buy дах хэрэгтэй юм уу, sell дэх хэрэгтэй юм уу? Одоо энэ чиглэлийг харж байгаад шийдэх гэсэн утгатай. А энэ чиглэл down байгаа бол sell, энэ чиглэл up байгаа бол buy. Окей. За, ийм утгыг илэрхийлж байдаг. За, тэгээд ерөнхийдөө энэ up trend, down trend гэдэг ойлголтоор бол бид нар forex арилжаа хийх, ер нь арилжаа хийхээс гадна бид нар хөрөнгө оруулалтын шийдвэрүүдийг ч гэсэн энэ up trend, down trend-үүдээр гаргаж болдог. Ерөнхийдөө биткойн одоо жишээ нь up trend-тэй байгаад биткойны хөдөлгөөн цаашаа өснө гэдэг up trend-ийн хөдөлгөөн нь хүчтэй байгаад байгаа тохиолдолд бид нар buy-цаар л байх хэрэгтэй байна шүү дээ, тийм ээ. Окей. За, бас өөрийнхөө биткойныг зарах ёсгүй гэх мэтчилэн энэ шийдвэрүүдэд энэ жижиг одоо анхан шатны шийдвэрүүдийг ч гэсэн трендээр гаргадаг. А том шийдвэрүүдийг ч гэсэн цаашдаа трендээр гаргаад явна. Гэхдээ том шийдвэрүүдийг трендээр гаргахад илүү их хэмжээний трендийн мэдлэгтэй байх хэрэгтэй. Окей. За дараагийн тренд бол consolidation trend байгаа. Consolidation trend бол ерөнхийдөө юу илэрхийлдэг вэ гэхээр market шийдэж чадахгүй буюу indecision нөхцөл байдалд байна. Up явах гээд байгаа юм уу, down явах гээд байгаа юм уу буюу өсөх гээд байгаа юм уу, унах гээд байгаа юм уу гэдгийг шийдэгдэхгүй buying volume, selling volume нь гацалтанд орсон. Аль нь ч алинаас илүү биш байгаа тохиолдолд consolidation trend үүсдэг. Энэ тохиолдолд бол ер нь нэг арилжаанд орохыг зөвлөдөггүй, хүлээхийг зөвлөдөг. Up trend эсвэл down trend-ийн form үүсэх хүртэл хүлээе. Okay. За, ийм байна. Ерөнхийдөө бол тренд гэдэг зүйл бол чиглэл юм байна. А чиглэл нь өөрөө уналт болон өсөлтийг илэрхийлж байгаа юм байна. Уналт болон өсөлтийг илэрхийлж байгаа трендийг яаж тодорхойлох юм? За, тэгээд тренд нь өөрөө юуг илэрхийлж байгаа юм? Трендийн higher high, higher low, lower high, lower low гэдэг байгаа зүйл нь юуг илэрхийлж байгаа юм бэ гэдэг зүйлийг хэдүүлээ энэ хичээлээр үзлээ. Тэгэхээр тренд гэдэг зүйлтэй сайн танилцаж авсан байх гэж найдаж байна. А тэгэхээр тренд гэдэг зүйл дээр чинь нөгөө high low яагаад чухал юм гэдэг чинь орж ирж байгаа. Цаашдаа бүр big true candle-ууд ер нь нөгөө high low-ыг тодорхойлох нь, зөв тодорхойлох нь яагаад илүү чухал юм гэдэг чинь орж ирнэ. Окей. За, ийм байна залуусаа. Тэгээд тренд гэдэг бол маш чухал зүйл. Тэгэхээр тренд гэдэг хичээлийг бүх гэл нэг том хичээлээр ингээд бүх зүйлийг тайлбарлаж болохгүй. Тийм учраас би та бүхэнд трендийг юу гэсэн танилцууллаа. Окей. За, тэгээд тодорхой бөгөөд товч байж чадсан гэж найдаж байна. Бүгд амжилт хүсье. Баярлалаа. Баяртай. Дараагийн хичээлээр уулзцгаая.